тэгэхээр манай улсад бол бас шүүх цаг нэлээдгүй тийм ээ. Одоо яс бас үйлдэлүүд гарч ин жишээлбэл нэр бүхий шүүгчдийн одоо бичлэг задраад байна. Шүүхийн цасагдлал өөрөө хууль зорцсон олон зүйлийг хийж байна. Тиймээс одоо энэ хаврын чуулганаар шүүхийн тухай хуулиас эхлээд хэрэгжилт нь хяналт тавих гэдэг олон ажлыг хийнэ гэж шүү дээ тийм ээ. Таны тухайд энэ асуудал дээр ямар одоо байр суурьтай байна? Жишээлбэл одоо шүүхийн тухай хууль одоо тэр бичлэгтэй холбоотой асуудал дээр бас байна. Тийм одоо Монгол Улсын хурлаас одоо ажлын хэсэг байгуулагдсан. Би өөрөө бас энэ ажлын хэсгийн гишүүдийн нэг байна л да. Тэгээд нэгээр ажиллаж байна. Тэгээд энд нэг асуудал айгүй олонний анхаарлыг татаад байна шүү дээ. Шүүх прокурор юм байгууллагын одоо хүний хувь зай, эд хөрөнгө одоо тэгээд амьдралыг нь шийддэг хим хэмжээг одоо тогтоод хэрэгжүүлдэг энэ байгууллагын хүмүүс ингээд нэг дор цуглаад тэгээд нийтийн одоо хувьд арга хэмжээ авдаг хүмүүс нэг дор цуглацгаагаад тэгэнгүүтээ тэндээсээ одоо ёс бус үйлдэл хийсэн тухай нийтийн мэдээлэл гарсан тийм ээ, видео бичлэг гарсан. Үүний дараахан одоо үндсэндээ уржигдар 2021 оны 3 дугаар сарын 16-ны өдөр одоо өдрийн сонин за зууны мэдээгээ сонинудаар бол үндсэндээ энэ баасан цогт гэж Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлд ажиллаж исэн за өмгөөлөгч гэх нэртэй за Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дарга гансөх гэж хүнтэй байнга холбоотой ажилладаг нэг юм хүн байгаад тах. Зам тээврийн сайдын байхад нь Мятад очоод дарга хийчдэг. За үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дарга болох гэсэн үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажилтан болчдөг. А тэгсэн мөрлөөсөө энэ хүн ямар учиртай хүн байгаад байгаа вэ гэхээр одоо энэ нийтэд ил болсон мэдээлэлэр гээд ингээд харахад нийтдээ 50 орчим сая төгрөгийг ингээд шүүхийнхэнд, шүүгч нарт, шүүхийн захиргааны ажилтнуудад ингээд өгч ийсэн баримт нь гараад ирж байгаа байхгүй. Тэгээ яахаар ч одоо энэ өмгүүлэгч, үндэсний аюулгүй зөвлөлтөд холбоотой энэ хүн хүнээс одоо энэ шүүхийн байгууллагын шат шатны шүүхийн шүүгч нар шүү бүр тийм ээ. Анх шатны шүүх, дав заалдах шатны шүүх, дээд шүүхийн шүүгч нар мөнгө авч яадаг. Хоёрдугаарт энэ хэргийг хинт хуваарлах уу, хизээ хилцэх үү, яа одоо хаана хилцэх үү гэдгийг шийддэг шүүхэн захиргааны байгууллагын ажилтнууд одоо бас мөнгө авцсан байдаг. Монгол Улсын шүүхэн тухай хуулиар, өмнөх хуулиарч, одоогийн хуулиарч энэ үйлдэл бол гэмт хэрэг хориотой. Одоо шинэ шүүхэн тухай хуулиар өнгөрсөн парламент одоо чуулганаар батлсан хуулиар энэ бол хориотой байгаа. А гэтэл энэ үйлдэл ингээ баримтчаад гараад ирсэн байдаг. А гэтэл энэ хүмүүсийг шалгадаггүй. Энэ асуудал дээр бол бид нэр ажлын хэсгийнхаа зүгээс ерөнхий газар авилгалтаа тэмцэх газар тагтагийн ерөнхий газарт одоо шаардлага хүргүүлээд ингээд явж гээ. За бичгийн хариу өргөхтэй зэрэг нь прокурорын байгууллагуудтай уулзаад ингээд явна гэж байгаа. Шодрох шүүхийг тогтоогоод өгөөрөө, шодрох ашиг тогтоогоод өгөөрөө гэж одоо бидний энэ их хурлд энэ ард түмэн илгээсэн. Үүний төлөө бол бид нар ажиллахаас өөр гарц байхгүй. Тэгээ энэ баасан цогт гэдэг хүн бол их сонирхолтой. Ингээд одоо гайхаад ингээд бүр барахгүй байгаа. Хувийнх нь одоо хэрэгжилжсэн компьютероос одоо гэмт хэрэгүүдийг за шүүхтэр орж ирсэн асуудлуудыг хэрхэн шийдэх тухай төлөвлөгөө хүртэл гарсан тухай мэдээлэл олон нийтийн дунд түгээд байна шүү дээ. Тэгэхээр энэ байж болохгүй асуудал байхгүй. Шудраг босын хонгил гэдэг бол байна. Байх байхдаа бүр төгөлдөржөөд мафийн системд орчих чийл гэж одоо харж байгаа да. Цаашид одоо шалгуулах тал дээр ч гэдэг юм уу, хариуцлага хүлээх тал дээр хууль эрх зүйн орчин боломж нь манай улсад ер нь юу байна? Саяхан бас шүүхийн тухай хууль батлагдсан. Хариуцлагын тогтолцоо эргээд ямар хариуцлага тооцоол зохих юм бол тал дээр мэдээлэл. За мэдээж одоо ерөөсөө энэ асуудлыг эхний ээлжинд энэ тусгай хүчний байгууллагын шалгаж тогтоох хэрэгтэй. Хамгийн гол нь энийг шалгах. Тэгээд энэ шүүгч нар ч бас онцгой бүрийн эрхтэй хүмүүс шүү дээ. Энэ хүмүүсийг одоо төтгөлзүүлээ шалгуулах энэ эрх мэдлэлтэй хүн бол одоо томилдог хүн нэг байгаа. Монгол Улсын ерхийлэгч байгаа. Энэ одоо эрхээ эдлээд энэ хүмүүсээ одоо энэ дарахын эрхээс нь болиулаад шалгуулах одоо зөвшөөрлийг өгөөч ээ. Тэгээ энэ чиглэлд нь бол одоо бид нэр хууль эрх зүйн дагуу хандаад ажиллаад явна. Ерхийлэгчд бол хизээгээр хүсэлтэд өгөх төлөвтэй байгаа бол одоо жишээлбэл бэлтгэл байд. Улсын хурлын ажлын хэсэг бол одоо эхний ээлжинд энэ хууль шүүхэн шалгадаг байгууллагуудад бол хамтчихсан. Бичгтэр бол бид нар бичгээ явуулсан байгаа. Тагнуулын ерхий газар, цагдаагийн ерхий газар, авлигалтаа тэмцэх газар. За эндээс бол ямар хариу эрхийг бол хүлээж гин. За ирсний дараа бол бид нар прокурорын байгууллагынхантаа уулзна гэж төлөвлөж гин. Үүнийхээ дараа бол албан ёсоор энэ асуудлыг их хурлын одоо ажлын хэсэг учраас бид нар энэ хяналт шалгах чиг бүрийнхээ хүрээнд холбогдох одоо этгээдэгдэд бол хандаад явна.